Монгол Улсын хөгжлийн урт хугацааны бодлогын баримт бичгийн төслийг засгийн газрын ажлын хэсгийн гишүүд ерөнхий сайд хүрсэхэд өнөөдөр өргөн мэдүүллээ. Алсын хараа 2050 хөгжлийн бодлогын баримт бичгийн төслийг боловсруулахад 1500-аад эрдэмтэн, судлаачид, мөн салбарын мэрэгжилтнүүд оролцсон байна. Монгол Улсын хөгжлийн урт хугацааны бодлогын баримт бичгийн төслийг боловсруулахдаа Улсын хурал засгийн газрын төвшөнд өмнө батлагдж байсан 500 арав баримт бичгийн суур үзэл баримтлал үндсэн зорилтуудыг нэгтгэж тусгасан. Өнгөрсөн 30 жилийн хөгжлийн алдаа оноог дүгнэж зэгэнсэн, бас цаашдын 30 жилийн хөгжлийн ирээдүйг тодорхойлоход анхаарсан гэсэн тайлбарыг засгийн газрын ажлын хэсгийн өгч байна. Амьдралын чанар ба дундаж давхар гэдэг ийм одоо том хэсэг орж ирж байгаа. За хоёрдоор эдийн засгийн хувьд бол үндсэндээ одоо бүсчилж хөгжнө. А бүсчилж хөгжөхдөө бидний хувьд нутаг дэвсгэрийн нэгжээр биш, илүү эдийн засгийн одоо зам ясны орчныг тооцсон. За засгийн газрын ажлын хэсгийн гишүүдийн боловсруулсан бодлогын баримт бичгийн төслөөр бол хөгжлийн тулгуур үндсэн 9 чиглэлийг тодорхойлж, хүний хөгжлийг дэмжсэн, бас эдийн засгийн өндөр өсөлтийг хангасан бодлогыг хэрэгжүүлэх саналыг гаргаад байна. Тэр орчин цагийн үндэстэн улс байгуулах энэ үйл хэрэгэн чухам энэ алсын харааны бодлоготой одоо тусгах шаардлагатай болсон гэдгийг ухамсарлаад тэгээд энд бол үндсний үнэтцээр бол тулгуур хийж Монгол хүн энэ бодлогын гол цөмөд байгаагаараа энэ бодлогын бичиг баримт бол өөрмөц болсон гэж бодож байна. Хамгийн гол зүйл бол энэ боловсруулаагүй түүхэд мэдлэг цөөлсөн энэ дижитал технологийн чиглэлээр бол яаж дотооддоо боловсруулаад нэмэртэг шингэсэн ин бүтээгдэхүүнийг бит гадагшаа экс суултлах юм бол манай эдийн засаг болгоод явах байг үед одоо өнөөгийнхээс олон дахин өсөх хүн ардынхаа хэрэгцээг өрн гүйцэд хангах ийм хэмжээний баланслагдсан эдийн засаг болно гэсэн ийм тооцоог бид бол энэ баримт бичгт тусгасан байгаа. За хөгжлийн урт хугацааны бодлогын баримт бичгийн төслийг боловсруулахдаа дэлхийн нийтийн чиг хандлагыг харгалцсан, бас улс орны өнөөгийн нөөц боломжийг тооцсон үзэж тодорхой зорилтуудыг тусгаад байна гэдгийг ажлын хэсгийн эрдэмтэд судлаачид тайлбарлаж байна. За эрхий сайд хүрэлцүүхийн хувьд төр засаг улс орны хөгжлийн урт хугацааны бодлогыг тодорхойлж хэрэгжүүлэх зайлшгүй шаардлага бий гэсэн байр суурьтай байна. Эрдэмтэд судлаач нар та бүхнийхээ боловсруулсан энэ алсын хараа 2050 энэ урт хугацааны хөгжлийн баримт бичгийг Монгол улсын төр одоо удирдлага болгож ажиллах ёстой. Энд дээр олон хүний оюун ухаан оролцсон, олон хүний мэдлэг туршлага одоо шингэсэн ийм одоо чухал бичиг баримт боллоо. Цаашдаа бид нар энэ улс орноо хэрхэн яаж хөгжүүлэх вэ гэдэг одоо бодлогыг тодорхойлж, энэ бодлоготой уялдуулсан одоо засгийн газрын үйл ажиллагааны мөрөө хөтлбөрөөр төрийн бодлого одоо зангидагдж ажиллах ёстой гэдгийг бас одоо манай эрдэнэ судлаач нар та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Тийм учраас та бүхний маань энэ боловсруулсан улсын хараа 2050 энэ урт хугацааны хөгжлийн бодлого бол манай улсын хөгжлийн алтан гадс болно гэж одоо би бодож байна. А засгийн газрын хувьд Монгол улсын хөгжлийн урт хугацааны бодлогын баримт бичгийн төслийг хэлэлцэн дараа нь улсын хурлд өргөн мэдүүлэх юм. За бас баримт бичгийн төслийн талаар олон нийтийн хилцүүлгийг өрнүүлнэ гэсэн чиглэлтэй байна.